Хавхтай жимс тавингуут аваад амсаад ямар жимс гэдгийг таагаарай заа юу. За, нүдээ бочно шир. Нэгүүний эхний даалгавар: нүдээ аниад таван төрлийн жимсийг зөв нэрлэх. Тавган дээр банан, лимон, алим, мандарин, хасарван бэлтгэсэн байна. Banana. М? Banana. За. Одоо тэгвэл энэ юу вэ? Orange. Чи orange дургүй юм уу? Дуртай. Тэг хийдэлтэй. Яагаад буцаа гаргацсан юм? За. За, одоо дахиад нэг жимс. Lemon. За. За, одоо дахиад нэг жимс заяа. Don't like. Аа, муухай. Нэгүнээ жимснүүдээ амжилттай нэрлэж байсан боловч түүний дургүй жимс таарчихлаа. Тэр хасарвааныг амсахыг ч хүссэнгүй шүү. Энэ жигчин жимс ингээ муухай амттай. Яг энэ дөрвөн жимсний аль нь гоё юм? Энэ гурав гоё юм уу?